чи цагаа барилтаа ямар сони юм би. За уучлаарай л да. Бид нэг юм шинэ ресторан нэгцсэн байл. Яасан дэ? Бид нэг орж ирээд бас нэг хоолыг амтчихээд чамд уучих. Миний энэ яас өлсөн үү? Өлсчихин, маш их өлсчихин. Аа за за за. Би ч бас их өлсчихээ л да. Энэ их айтайхан газар нэгцсэн ба шүү. За, жоохон яарч ээ да. Ой, миний дөө. Ахын жоохон яарад байна. Заа, танад хурдан гарчгаар ямар хоолнод байна? Мама, мама. Миний дөө битэн сандар, битэн сандар. Мама, мама. Мама, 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 манай дөө. Аа. Мама, мама. Мама, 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 манай дөө. Ой. Ой. Ой, ой, ой. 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 Замын төлөв шигээр. Мэдлгүй яд юм чи. Яагаад тэ би ууш? Хара. Яа за хоолхоор минь дөө. Юу лээ? Марч өгөө. Өндөртэй пепштекс. Яа. Өндөртэй пепштекс. Нэг. Өндгөө. Хоёр талаараа шашаа. Хоёр талаараа шарахгүй. Нүдэлж шарна. Шашаа шарах уу? Нүдэлж шарна. Нүдэлж шашаа шарна. Нүдэлж шашаа шарна. Оох юм. Юу ах уу? Юу байгаа байна гэж л авъя. Юу байгаа? Pepsi! Pepsi! Баяр хүргэе! Pepsi! Мэдчихин! Pepsi! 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 Fanta! Sprite! Баяр хүргэе! Нэг оноо өгдөө! Хара! Би чи татаад угаад ороод байгаа юм хааш юм хоолч гэлэх гээд очив. Coffee! Kakak! Капу капучино. Мимимичино. Хоёр оноо өгдөө. Чи би кофе ой. Кофе. Сүтэ. Чихэртэ. Та. Би зүгээр пепси, зүгээр пепси. Пепси. Салаад авахгүй. Манту. Айгон. Халуу нуу. Манту авахгүй. Манту авахгүй. Талах.
талх байх юм уу? Талх байхгүй. Өчигдөр юу байгаа юм шиг ирдээ. Би авах юм уу? А би байгаа юм уу? Би тоцц. Үчиг өөр яагаад байгаа бэ? Аха. Юу цацаглаа? Би чи юу яриад байгаа бэ? Би чамд ихнес л ахвалаа захаа бичтэй. Тэгсэн. Би чи тэгээд би чамд ингэдэг жамаг ингэдэг гацаад байхлаа би бас ингэдэг өөрөө дагаж сандарчээр юу загстай би өөрөө ч битггүй бай. Гү чи бичиж авсан байгаа үү? Наадгаа уншил та. Наадгаа уншил та. Нэг татх хил та. Би авахгүй, би бол авахгүй заа. Би бол авахгүй. Би найз хүнд аваа юу байгаа? Нэг л юм байна. Юу юм? Пирог. Чи одоо ямар таваа юм бэ чи? Чи болилтон. Чи яаж яриад байгаа юм бэ? Би П үсгэн дээр акцент төгөө сурцгаая. За боли би чамаас юм захиалахгүй заа юу. Чи зүгээр яваад заа юу. Танай энэ ресторан чи зохион байгуулагч ямар хүн бэ? Хин гэж юм бэ? Тэрийгээ дуудаа тэр. Мана степ ёо? Тэ. Пүрвдэрч. Чи яа? Тэр хүнээ дуудаа тэр. Би албар тэгээгүй та өөрөө асуусан шүү дээ. Пүрвдэрч яа дуудаа тэр. Пүрвдэрч гоо. Пүрвдэрч яа дуу. Аха. Та. Одоо та дараа. Пи уух уу? Би чи явал та. Та ястай чиг өдөө дээр үчи. Өдөөг. Захаан байгуулагч чаа дууд. Пүүжээ. Пүүжээ. Харин чи ямар сонин газар вэ? За ястаа жиггэн. Аа сайн байцгаана. За юугаар туслах уу? Сайн бол биш вэ? Минито чи өөрөө гарч ирээд үлчилчихгүй дээ. Юу гэнэ? Сайнний зөөгтчил гарч ирээд бүр миний хамаг ярийг фараа ичлээ. Аа. Би өгөө танаа тоол идсэн чи таны гацаа ээр зөөгтчил гарч ирээд би дарамцлаагүй шүү. Хамаг нэр бараа ичлээ, хамаг цаг бараа ичлээ. Аа, манайд одоохондоо тийм хол байхгүй байгаа. Хэчээ хэтүүлээ юм бэ? Харин тийм байна. Та битгий хүн дормжлоод байгаарай харин. Гэ та сонсоод байгаа мó? Аа. Захирлыгаа дуудаа! Ямар чанга ярьдаг юм бэ? Зөөлх ярил л да та одоо. Чи ямар хэцүү юм бэ ёо? Нэг их захирлыгаа дуудаа. Аа. Ийм бичиж хуцаад байдгий чи. Чи бал байна уу? Ийм бичдэг юм. Ийм бичдэг юм. Ийм энэ дээр би бичгсэн. Ийм байна уу? Аа, бал уу? Байлгүй яах вэ? За. За энийг сайн харж агараа заа ёо. Зевс гин зэ а. Дот. Энэ юу гэж байна? Аа, захирлыгаа дуудгээд байгаа юм уу? Тэгээд. Тэгэл зүгээр хэлж штэ. Зүг зүгээр сонсож байгаа шин түүлийн мүлийгэл янз бүрийн ямар яах хэрэг юм бэ? Тийм штэ чинь шал. За хараа эндээс явъя. Чинхэн миний сонирхлыг хөлдөж харин бийдэх бас заавал юм идчих харан заяа. Чик ястаа бүр шаардлагачлаа. Яа цогсоод байгаа юм бэ? Уустара та хэрх ууч юм уу? Үгүй. Та миний ярьж байгааг зүгээр сонсож байна уу? Амар сайн сонсож. Таны хэл яриа зүгээр биз? Зүг зүгээр. Та захирал нь мөн үү? Бат. Та яаж яриад байгаа юм бэ хөөтэй? Би танаа ресторанаар үйлч төлөх гэж орж ирлээ. Тэгс чи нэг бол нэг гацаа хүн гарч ирээд нэг бол төлийн хүн гарч ирээд яагаад байна? Хүн дөрмжлээд байгаа юм яагаад байна? Уустара энэ хоёр дээр арга хэмжээ аваад нэг сарын цалиг нь хасчих. Би таныг ер нь хасаад цалингийн хасаадаггүй гэж зүгээр танах үйлчлэгээний байгууллага бол энэ хүмүүст айтайгаа үйлчилчих заяа. Болио, 2 сарын цалингийн хасъя. Би таныг энэ цалин хасаадах гээгүй байна. Танах ч үйлчлэгээний байгууллагын байгаа шүү дээ.
Би аль түрүү баг 10-20 минутын өмнө орж ирээд хоол цагаатсан. Хамаг цаг аваа ичлээ шүү дээ. Хай ший юм. Уучлаарай. Та ямар хоол цагсан? Ямар хоол цагтээ би энэ хоолыг ундаа цагсан. Та өндөртөө би бипстик хийсэн юм уу? Бас хараад байгаа юм уу? Би тэмтрээд ээ л та. Та пепси хийсэн юм уу? Тимээ ки. Та бас хүүхэдтэй яваа мүү? За миний хүүхэдтэй олж идэхгүйгээр гарч ирэв. Өөстрэ. Хамгийн түрүүнд танаас сахиалга авдаг хүн дөнгөсөө далайн ээж рүү мах руугаа явлаа л да. Нөгөө хацаа юу? Тий. Тэгээд зохион байгуулалттай уцаар ярьж байгаа ямар мах авахаа шийдэн л дээ. Оо за за. Нөгөө гацаа далайн ээж дээр очиод үхрийн мах гэж хэлээд үхрийн мах авсан шиг дүлийн сонсоод тэгээ махыг авчихлаэр цохортой хоол юм шиг л би бүх хоолыг бүгдэд ачхинул хийн л дээ. Өнөөдөр манай давснаас өөр юу ч алах. Та уушлараа түр үлээгээрээ. Удахгүй хоол ишээ гарна уушлараа. За яви. За яг яви. Заавал идэх би юм идчих гарна. Баяр хүргээ, баяр хүргээ. Та манай эрдэмтэн уучлаарай. Хамгийн төвчээртэй үйлчлүүлж байж чадла. Баяр хүргээ. Тийм ээ. Монгол үнийн төсвөр төвчээр энэс идэв байдгийг харуулж чадсан та бүхэнд манай эрдэмтэн зүгээс тусгай дээр үсэн би бүрэн тусгай авахыг хүрч байна. Би бүрэн.